Ажиллаарай тийм ээ, ингээд видеос хайтаас асууж байгаа зүйл яагаад тэр та яагаад ингэж байгаа юм бэ? Нөгөө нэг юу гэдэг асуулт байгаа байхгүй, хадгалан зээлийн хоршоо гээд. Тэгээд өмнөөс нь та яагаад Үгүй, харин тэр асуудал, харин тэр асуудал Та нар энэ хаанаас юу бичээд Recommend видео сайтаас явж байгаа юм. Мэдэхгүй байгаа учраас, миний чиг үүрэгт байхгүй учраас надад хариулт байхгүй. Тэр мэддэг хариулдаг хүмүүсээс нийслэлээс нь очиж асуу. Тэгэхээр танд байгаа мэдээлэл миний анхаарлыг нэлээд татж байна. 2012-оос 2016 оны удирдлагууд буюу тухайн үеийн засаг дарга Бат-Үүл, Иргэдийн хурлын дарга Баттулга нар нийслэлийн бичил бизнесийг дэмжих санг байгуулах тогтоолыг байгуулж ирсэн. Тийм юм байдаг гэж. Яг бид нар шиг юм жижиг юм хийж байгаа хүмүүст ер нь олгогддоггүй шүү дээ.